Тоос сорох систем. За, манай энэ өрмийн даас коллектор сайн ажилладаг, шороогоо тоосжил багатай гэсэн үг. Ерөөсөө тоос бужигнахгүй өрөмд нь. Өндөр үр дүнтэй бүрэн гидравлик тоос сорогч нь тогтмол ажиллагаатай тоос цуглуулах бүрхөвчтэй. Өрөмдлөгийн төхөөрөмжийн ашиглалтын хугацааг уртасгаж, орчин тойрныг цэвэр байлгаж, ажилчдын эрүүл мэндийг хамгаална. Монгол орны эрс тэс уур амьсгалд ажиллахад тохиромжтой. Хасах 40 градусын хүйтэнд тэсвэртэй байхаар нэмэлт халаагч тоноглолтой энэхүү өрмийн машиныг та бүхэн 15-аас 20% урьдчилгаа төлбөр төлөөд Хаан банк, Худалдаа хөгжлийн банк, Капитрон банкны 1.4-өөс 1.8% хүүтэй зээлээр авах боломжтой. Харилцах утас 70 16 70 18, 90 тэг 70 18, 91 91 70 19. JK Drilling Machinery компани албан ёсны дистрибьютор Цэцэн Global компани.